Засгийн газрын өнгөрсөн хуралдаанаар эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийн төслийг хэлцээд их хурлын өргөн мэдүүлэхээр болсон. Ирэх 7 хоногоос парламент энэ хуулийн төслийг хэлцэж эхлэхээр болж байна. Хууль санаачилсан засгийн газрын тайлбарлаж байгаагаар нуугдсан хөрөнгийг ил гаргахад чиглэсэн энэ иргэцэн зохицуулалтаар санхүү татварын хуурамч тайлангуудаа хүү торгуулгүйгээр залруулах нэг удаагийн боломжийг хуулийн этгээдүүдэд олгох юм байна. Гэхдээ гол нь ийм нэрэн дор хууль зөрчиж орлогоо нуулсан төрийн албан тушаалтнуудыг ч бас зүгээр өнгөрөх санаархал багтсан байгаа юм. Тиймээс ч энэ хууль өмнө нь дэмжигдэхгүй бутсан ч нэрийн өөрчлөлт батлуулах төлөвлөгөөтэй байна. Аж ахуйн нэгжүүдэд зориулж байгаа өршөөлийн хуультай хуулиар талталж тэрний ард талд байгаа маш том хар мөнгийг бол угаах гэж байна гэж харагдаж байгаа учраас яг төрийн албан хаштай одоо зориулсан тэр хэсгийг нь одоо хасах шаардлагатай. Бид нар ч гэсэн тэр үгээр хэлж байгаа юм. Эдийн засгийн хямралтай энэ үед аж ахуйн нэгжүүдтэй нэг удаа боломж олгох нь тэдний хүнд байдлаас аврах нэг дэмжлэг гэдэг утгаар нь гишүүд бизнес эрхлэгчдэд боломж олгохыг байж болох зүйл гэж үзэж байна. Гэхдээ том компаниуд тэр дундаа архитамхны бизнес эрхлэгчид энэ өршөөлд хамруулах нь утгагүй гэж үзэх гишүүд байгаа юм а. Одоо саяхан орж ирсэн онцгой албан татварын үйлдвэрч гэсэн юм том лобби орж ирж штэ 60 тэрбумын татварыг одоо чөлөөлж өгөх асуудал яригдж байгаа байхгүй юу. Хингчлэнгээр энэ чиглэлийн тийм ээ компаниудын одоо нуус орлогыг бол төлөхгүй өнгөч болохгүй гэж бодож чинь тэр арх тамих үйлдвэрлэгч импортч компаниуд тэ энэ өршөөл бол одоо идэх яскгүй гэсэн байр суурьтай. Өмнө нь манай улс 2007-аас 2008 онд аж ахуйн нэгжүүдэд зарим албан татвар болон нийгмийн даатгалын шимтгэлээс нэг удаа чөлөөлөх ийм өршөөлийн хуулийг батлаж байсан. За тэгвэл энэ удаад илүү өргөн хүрээнд аж ахуйн нэгжүүдэд одоо өршөөл үзүүлж нэг удаагийн боломж олгоё гэдэг ийм санаагаар эдийн засгийн ил тод байдлын тухай хуулийн төслийг санаачлаад байгаа. Гэхдээ энэ нэрэн дор хууль бус үйлдэл авилгалыг цэцгэлүүлсэн энэ заалтыг улсын хурлын гишүүд дэмжих нь үгүй юу гэдгийг бид нар анхааралтай ажиглан сурчлах болно.